Ер нь миний явлаа. Согтуу хэвтэж байна нэ. Баянгол 12 Өргөөгийн 10 дэлгүүрээс хойш явбал гэсэн хаягтай. Байшингийн замын эсрэг талд. Цагдаа мод ирээгүй юм хта. Хэсгээс нь Энэ чи бичлэлт өгдөг үстэй. Аль? Бичлэлт хэлэлцээ байгаа үстэй. За, тийш өндөгөр босоо сууч. Яасан бэ, архи уусан уу? За, тийш өндөж өндөндөө шээдсэн байж шүү дээ. Хөлдлөө шүү дээ, одоо ингээ гадаа хэвтээд. За, ханцуйгаа тольж даралт юм үзүүлэх юм. Нийгэм бас өөрөө их хэцүү байгаа болохоор энэ архитай холбоотой дуудлагууд бас ихэнх дуудлага ерөнхийдөө нэлээд массын хамт. За, татсан дуудлага нэг 100 дуудлага байлаа гэхэд энэ нөгөө ихэд бол бараг 90 шахуу архитай холбоотой. Даралт ихсэн архитай холбоотой, хоорондоо зодолдлоо архитай холбоотой, гэр бүлийн хүчирхийлэл архитай холбоотой гэх мэтчилэн энэ архи сотвор дундаатай холбоотой энэ дуудлага бас энэ бол нэлээд. Хаана хэдийн гэр нь хэнтэйгээ хэдийн. Тэгээд юм аа. Ойрхон байд юм уу? Хаана хэдийн? Ханцуйгаа тольж даралтыг үзээдгээе зэ. За, гараад ийшлүүлж байгаа. Эргэлзэхийн дугаараа мэдэх үү? Биед нь өвдөж байгаа юм байна уу? Хэд хоног архи уусан? Хэд хоног уусан? За, нааш яар. Өмсгөө яасан? Хэзээ зөхөлдсөн? Хуучин шархан. Одоо хөлдлөө штэ ингээ суугаад ирвэл. За, тийш харж байгаарай. Нүүр гар хөл нь өвдөж байгаа юм байна уу? Хөрч өмөрч. За. Мөн үү? Мөн мөн. Цагдаагаас л авлаа та. Наа, за, энэ дуудлага авах гэдэг. Баянгол дүүргийн дур орны дэлгүүрийн замын эсрэг талд нэг согтун хүн хэвтэж байна гээд энэ цагдаад нь дуудлага нь орсон юм болов. Аа. Өвөө босоод хайр үлдэн штэ өвөө. За, тийм байна. Өргөөгийн арын таас дэлгүүр. Тий, энэ цагдаа нь яасан юм бол? За, энэ одны хоёрын дуудлагатай эндээс гараад одоо явж. Би 103 явж байгаа байхгүй, тэгээд тэр бараг 30 40 минут өмнө ирсэн. Тийм байна. Дуудлага авсан байна. Одоо энэ модны хоёр дээр нэг дуу гарна гэдэг. Энийг одоо шалгашаа гэж яваад байна. За, ойлголоо, за. Цагдаа дуудаад эрүүлжүүлэхдээ өгөө гэж байна. Эрүүлжүүлэхдээ өгөхгүй наанаа сууж. Хаана явсан бол таад одоо? Би 103 юм чинь авахгүй. Би бас ардаас давхар хүүхэд хүүхдийн дуудлага зөндөө байгаа чинь. Байна. Би арай тэр хүний хажууд нь хараад сууж ил та. Унлаа наач. За, би асуучаад ирье. Мөргүүлсэн үү? Мөргүүлсэн үү? Нааша биксэ нааша хаа. Газар тавихгүй байх. Би барьж барьж. За. Яасан бэ? Ээж нь одоо хөлнө. Аль талын хөлөөрөө зөксөн? Аль талын? Баруун талаараа юм. Өвдгөрөө нугалаа. Өвдгөрөө нугалаа. Яа, нугалж болохгүй нөө. Болох болох. За. Нугалах гээд үзье зөө байлаа. Яаж вэ? Яаж вэ? Гайгүй юу? Хөлөө доогоор хөдлөгдөө. Шагаагаарай. Дээшээ доошоо ингэ хөдлөөд. Аа. Одоо тэгшлээ. Тэгшлээ. Аа, мэдээ. Яаж вэ? Наа, зүгээр юм шиг нөө. Аа, зүгээр биш ээ наа чи. Зүгээр ягаа. Би сая яг энд бүдрээ дараа чинь мөрөгчтэй. Уучлаарай. Тийм, харин тийм яг чиний ардуур гарчих гэсэн чи очиод энд бүдрээд. Өөр яаж вэ? Ингээ халаад өгөөд байна. Халаад өгөөд байна, тэгээ штэ. Машин руу орж байгаа нөө өмдий чи тайлаг үзээт гэж. Хараач за. Өөр чинь төлөө хэлж штэ наа чаа. Тэгээ би Наа наашаараа сууч. Наашаараа сууч. Өмдөд уучлуулж гараа. Дээдлийн гэрлээ асааж гараа. Бүгд бол хөдлөхөд гайгүй нүү? Энэ хоёрт. Энд үү? Тийш. Дээшээ. Дээшээ. Энэ хоёр. Энэ хоёроор л өвдөж байна. Дээшээ энүүгээр яаж байна? Байхгүй. Гоёныхаа ар тал марталаар гайгүй юу? Тэр бүдрэнгүүдээсээ доошоо. Аа. Болгоомжтой. Өргөжихгүй юу? Саман гарахдаа болгоомжтой ихтэй хийв за. Наа жолоочтойгоо ир. Аль тэр сууж байгаа юм уу? Тэр аа. Босч алхаж чадахгүй наа ч таг согтоо. Гэмтэл гэмтэл юм бол алах. Үзлэг юм нь бүгдийг хийцэн. Гэмтэл гэмтэл юм бол алах. Энийг одоо хэд хийж болох вэ? Яс үн. Хаанаас авчирч байгаа юм? Хаанаас авчирсан? За би үзээд өг үзээд. За. Манай эргэж хараад суучих. За. Хоёр удаа хавар маар. Яасан яхан? Харуул дуурал өгч юм аа яасан? Өөрөө өвдөж байгаа юм байна уу гэж. Гэмтэл хийвд хэвтсэн гэж хэлсэн өөрөө. Би ингээд Тэгчээд гараад архиугаа явж идэг аа. Машинаар Тэгээ хэвтэж ярихад яа юм бэ? Яагаад юм бэ? Машина алдсан юм шиг. Машин алдсан юм чинь гайгүй нөгөө 130 хэртэй. Гайгүй. Э. Гэмтлээ хэвтэж ярихад яа юм бэ тэгээд. Гарч ирээд тэгээ ярихтаа суугаа яваад идэг. Машина Өө тэгээ машин олсон ч юм архи уугаад явчихсан биз дээ. Тэр нөр хэвтээд нэг эмчилгээ хийлгэчихсэн бол өөртөө чинь л хэрэгтэй шүү дээ. Сая юу эргэлзэх нь байгаа юу? Аа. Юу. За 50 онцгой. Байна уу? Аа байна. 103 дуудсан байна. Та хажууд нь байгаа. Аа. За тийм. За. За сайн байна уу? Нэр нь билээ? Тэгээ яасан гэж ялгаад байгаа юм та. Эргэлсийн дугаараа хэлээд тэгээ та. За давтаацгаая эргэлзэн дугаараа хэлээ. Эргэлзийн дугаараа хэлээд. Ана баг ана цагаан байр За. 74 хэд вэ? За, даралтыг үзээд юм чинь. Энийгээ тайлах та. Би энэ 75. Вэ арууш. Цагаан ээж би. Гүй та хэдэн сарын хэдэнд төрсөн? Хэдэн сарын хэдэнд төрсөн хэлээд гээ. 75 оны өөш 74 оны 07. Яасан та нар? За. 50 50. Дээрлэсэн юм алгаа. Согтуу хэвтэж байгаа чи ингээ аав. Чи штэ өө. Өө. За тайвшраа тайвшраа. Тайвшир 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 тайвшир. Чи одоо Осгож хөлдөж хөлдөхөөр чинь амарж байгаа хүмүүс агсраад яа. Тийм бэ та. Аа хаана Такси байгаа. хаана такси байгаа? Такси чинь зогсохгүй тэгээ гудамжинд хаячихсан гээ хүмүүс дуудаад байна шүү дээ таны. Би дөрөв явах. Та нар ямар амар. Би чи хөлөө дээ. Тэр юм байдаг. За олон юм битэр. Яасан бэ? Мөр. Авах нь. За би нарийн бичиг биччихье. Гэмт шарх бол байхгүй лөө. Гэмт шарх байхгүй нөө. Цээжиндээ хутгалуулаад амьсгалахгүй байна гэсэн дуудлага орж ирсэн. А тухайн дуудлагыг хайж бол ерөнхийдөө бол 10 минут гаруй хугацаанд явсан. А тухайн үед бол очиход бол 25 орчим насны эрэгтэй ерөнхийдөө бол хүзүүн тус газар хутгалуулсан. А тэр хутгалуулснаас болоод цус алдаж нас барсан байдалтай хүн байсан. Өнгөрсөн өнгөрсөн. Хаана хутгалсан бэ? Үнэн. Энд Хүү. Тухайн хүнийг бол үзлэгээр үзэхэд архиусан байдалтай. А ямар нэгэн тийм хугарал, бяцал, гэмтэл хэрэг бол байгаагүй. Яг л нөгөө амз гэж байдаг. Тэр газар нь хутгаар ерөнхийдөө бол дүрдсэн 3 см чирээтэй газар дүрээд тэгээд нөгөө тийм олон залуучууд байсан. Ерөнхийдөө 5-аас 6 тийм олон залуучууд архи ууж байхад хоорондоо муудалцаад одоо ерөнхийдөө бол архины шалтгаантай ийм нас баралтын тий ийм нас баралтын дуудлага. Эдний би нэг утгаа гэсэн юм да. Вэ нэрээ. Аа. Ерөнхийдөө бол ихэвчлэн ийм хутга тийм ээ хутга зодоонуудын ерөнхийдөө иймэрхүү дуудлагуудын бол гол шалтгаан архи л байдаг. Тийм ерөнхийдөө бол энэ залуугийн хувьд бол тийм л байсан. Сайн байна уу? Хаана байгаа их? Аа, сайн байна уу хаа? Толгой хагарсан, унаад гээд ухаангүй гэж орж ирсэн. За хаягийг тодруулаад очиход нь утас нь холбогдохгүй ч юм уу замын хүн өгчөөд явцсан бид нар явчихсан гээд. За тэгээд тухайн хүний хаягийг тодруулаа хайгаа бас хугацаа шаарддаг 10-20 минут хүлээх тийм процесс болдог байхгүй юу? Хүмүүс дуудлага өгч явчихдаг. Дуудлага өгч утсаа яагаад дахиад юм бэ? Тэр 89 дугаар мөн үү? 89 дугаар мөн үү? Тийм холбогдохгүй шүү дээ их. Аа ухаантай, орчиндөө харьцаатай. За тэгээд толгой хагарсан, толгойноос бага хэмжээний цус гарсан шинж тэмдэгтэй байсан. Хөөх арга нарт. За Энэ гэрлэр очих. Асуудалтай. За хараад гайгүй биш яхаа. Хамгийн гол нь үзүүлнэ бас. Ямар Ойл тавих юм биш. Тэг. Зөвхөн гэмтлийн талаас буюу согтуу архи уусан. Архи уусан учраас согтуу байж байгаа шатан дээр унасан гэсэн үг боломжтой. Шатан дээр унахдаа юм өнцөгтэй зүйлийг толгоогоороо цохиод унасан. Өвдөж байна хаа? Үгүй. Байгаа уу тий? Толгой хоёр гэх дотор мухраа шинж гинэ үү? Өнцөгтэй юм дээр унасан мó хаана унасан? Аа, Ийм байна. Ийм байна. Юм хийсэн юм. Оёл тавихаар л юм байна. Толгой нь өвдөж гэнэ үү? Үгүй. Эдгээр бас оюул тавиад наа. За. Ийм л очи оёл тавь заа. Үгүй. Эдгээр дээр оюул тавиад заа юу. Үгүй. Зүгээр л. Би тэгээд амин үзэлтээ үзээд аюултай шинж байхгүй бол өөртөө очиад үзүүлээд өнөө шөнөдөө за яхаа 24 цагийн дотор үзүүлээд байгаа томыг авчихаа. Тэр сандалтай шүү дээ. Тэгээд ахаа очиад үзүүлнэ шүү за. Өөр хөл гар нь өвдөж гинүү? Үгүй. Шал юм байна уу? Очоод бол нөгөө оргиж бөөлжсөн дотор муухайрсан шинж байхгүй. Их хэмжээний цус алдагдaltaгүй. За шархан дээр яг оёдол тавихаар бол бид нар бол эмнэлгийн ариун орчинд тавьбал илүү тохиромжтой гэдэг үүднээсээ бид боолт хийгээд халдвараас сэргийлээд тэгээд эмнэлэгтээ хандаараа гэдгийг зөвлөгөө өгөөд үлдээж байгаа байхгүй юу? Нэр нь хэн билээ таны? Ямар нэгэн архаг уух өвчин бий юу? За. Зүрх өвддөг үү? Үгүй. Гайгүй юу тий? Нэлийн сайн болж байна. Дээш хашгирах. Ингэж дээшээ харахаар яаж юм толгой эргэх дотор муухарх юм байна уу? Бүх юм ирэхгүй. За. Хоосор цэцдэг юм уу та? Тийм аа. Астматай. Зүрхний талаас өөр өөрчлөлт бий юу? Зүрхээр өвддөг үү? Алив хэлээ гаргалаа. Хэлээ хадсан юм уу та унахдаа? Үгүй. Алив. Аа гэдэг юм. Шингэн юм сайн болгоно шүү за. Тухайн хүнийхээ архаг ууч өвчин, за урьд амьдралын хэв маягийг бол шалтгааныг тодруулж асуудаг бид нар. Яг бол өвчнийхээ онш түүхийг тодруулахын тулд за архаг ууч өвчин бол өөрөө астматай гэж хариулсан надад. За тэгээд цацлага энэ тэр бол хэрэглэдэг. Астмын талаас болохоор за өөр тийм амьсгаадсан шинж байхгүй. За энэ дуудлаган дээр болохоор би тухайн хүний үнэлээд амин үзэлт нь тогтвортой. За өөрөө тэгээд уначихсан. За тэгээд бас эмнэлэг явах өөрөө ер нь бол явахгүй зүгээр ингэсэн зав байсан. Тогтмол даралт нь хэдтэй дээ? 120 80-тай хэв үү те? Даралт нь хэв мэн 120 80-тай хүчил төрөгч хангалттай зүрхний цогцсны хувьд хэвээ амин үзэлт гайгүй шүү за. Гэхдээ өнөө шөнөдөө хандаж илүү үр дүнтэй байхгүй юу? Эмнэлгээс нь цус гараа нэвчээд байх юм заавал очиж үзүүлэх шүү. Тэр санаа зов. Гайгүй. Тамидаа цэвэрлээд ариун болтор боцсон шүү за. Үзүүлэх шахаа. Тэгээ нэмж архи уухгүй шахаа. За. 24 цаг дотор 24 цагтаа хандана шүү за. Гавал тархитай архисан дотроо хавуу үүсгэн үүсэхгүй шүү за ихчээ. Нэг дууслаа. Баянгол орхон Манай ээжийн эгчийн хүүхэд манай нөхрийг зодоод миний гарыг хутгаар зүсчлээ. Хутга. Зодуулсан, цохиулсан, автосоо хутгалуулсан гэдэг нь болохоор осол гэмтэл яаралтай маш дуудлагаар орж ирдэг. Гэр лүү нь орно шүү дээ. Энэ юм бэ? Хаана үзүүлэх хүн хамаа сайн үзүүлэх хүн хаана байгаа. За сайн байна уу. Аль хаана? Аа дөө манай дүү. Аа за. Хамгийн хотын дүү. Хаана хэзээ хутгалуулсан? Хотын юу ч хотын аа яах вэ? Тэр мөрийг бид нар мэдэхгүй шүү дээ. Бид нар үзье заа юу. Тухайн өдөр чинь 2 сарын 14 буюу Валентины баяр буюу аяг баярын өдрүүдээр архи согтруулах ундаа хэрэглэсэнтэй холбоотой дуудлагууд аягүй өндөр байдаг. Юугаар төсөөлсөн хэвчээ? Хутгаар юм уу? Тэгээд болсон чинь юу ангуутлаа. Наа чи яг манай мэдээ хоноо. Аа та хамгаалсан юм уу? Энэ юм уу ганцхан? Энэ юм уу? Тийм өөр яг өөр 7 руугаа хөдлүүдээ хичээ. Нугал 15 руу нугал. Атга. За ингээ атгаа тэнийг миний гарын хөдөлгөөнийг харж байгаа хичээ. Нөхөр нь найзтайгаа маргалдаж байгаад ингээ хутгийг авах гэж байгаад хурууныхаа өндөг хэсэгцэн байсан байхгүй. Тэгээ очоод үзээ амин үзэлт нь тогтвортой. Ил шарх зориуд хүмүүс шархан тийм гүнзгий биш. За цус алдалт тийм их хэмжээний биш. Тэгээд ойдол тавихааргүй гэх юм бол би шархыг цэгцлээд тамидинаар цэвэрлээд боолтыг хийгээд үлдээсэн. Чи гараа сул даа. Гараа сулал сулал. Биш ээ сулал. Сул л эгч чинь бугуй үеэрээ сул л та. Аа, ингээ нугалаа л та. Аа. Тий, тэний тэгээд л та. Өндгөө л авсан биз дээ. Тийм байна. Өөр юм зүссэн биз дээ. Хутгалдсан юм уу? Тэр хутгын булаагаас үссэн юм шүү та. Хутгын булаа. Тэгэл хэсэгдсэн юм уу гараа. Өндгөө хэсэгдсэн шүү дээ. Оо, юу ачиж штэ, бооц штэ. Тий. Юу байна, өндгөн хэсгээ зусчихсан булчин шөрөмтэй арайгүй хөдөлгөөн чөлөөтэй юм уу? Тэгээд байж. Эргээд байж. Осол гэмтэл буюу хутгалуулсан. За, автоосол дээр бол цагдаагийн байгууллагын бол ихэвчлэн ирсэн байдаг. За, тэгээд манайд архитай согтруулах ундаатай холбоотой дуудлагыг зөөх дуудлага юм бол манай талд зөөж хүргэж өгнө. Архины хордлого, гүн хордлогонд орсон байх юм бол дүүргийн эмнэлэгт нь. Харин архи согтруулах ундаа хэрэглэсэн бусдын нөгөө хэрүүл маргаан зодоон тиймэрхүү холбоотой байх юм бол тэрийг цагдаагийн байгууллагад үлдээгээд цагдаагийн байгууллага шийддэг. Дарал нийтдээ тийм. Одоо 120 85 гэж дээ. Архи дарс уухгүй гэж архи уугаад байх юм бол энэ эвдсэн алдаа булчин шөрмөсөн чангарч татна шүү. Угаасаа хугаралтай гэж штэ. Хөл угаасаа хугаралтай. Тийм хугарсан. Аа, 9 10 жил болсон юм уу те? Энд яасан юу түн хадаастай юм уу? Нурууны нөгөө нэг төмөртөг. Ер нь бол осол за осол гэмтэл орж ирсэн юм байна шүү дээ. Тийм ээ, осол гэмтэл ороод нуруундаа болон хөлөндөө төмөртэй юм шүү дээ. Энэ гараа цаашлаа цэвэрлээ их чи. Халуун шингэн юм уу? Ухаангүй согтуу буюу тухайн одоо нөгөө цагдаа маань саатуулаад биеийн байдлаар нөлөөлөхээр нөгөө 103 дутсан ийм дуудлага байна. За, сайн байна ах. Хэн билээ? За, нэрээ хэлээрэй. Нэр чинь хэн? За, нааш олч. Үгүй эмч байна яах ч вэ таны. За. Даралт юунууд шиг үзээтгэе. За. А? Юу одоо болно гэж. За ямар нэгэн осгол төл чээж дулаан мулаан. За энийг тайлчих. Юу нэг за энийг тайлчих. Нэг үгээ тайлч. Би юм тайлах. Үгүй цамцаа шин тайлчхаад даралтыг чи үзээтгэе байлаа. Амин үзэлтэж ханаатах байлаа. Гараа өгч. Гараа өгч шүү. Яах ч. За. Тэтэл татаад өгчдөө. Ерөнхийдөө манай 103 энэ одоо дуудлага маш түгээмэл. Одоо юу гэдэг одоо илүүтэй энэ өвлийн улиралд. Яагаад гэвэл одоо нэг шинэ жил баяр ёслол их хэмжээтэй болдоо. Тэгэхээр манайх маань одоо архи согтууруулах дээр нэг хэт хэрэглээ, хэтрүүлэн хэрэглэх, өөрийгөө одоо цаашдаа авч явах чадваргүй боллоо. За улмаар одоо гадаа гудамж талбай олон нийтийн газар тасарч унах ийм тохиолдол их байдаг. Өвдөж байгаа юм байна уу? Тэр чинь би чинь ямар хаа хянах гэдэг шүү дээ. За ингээд зүгээр л үзүүлж. За. Аа за. За, хэдээ гаргачих. Хэдэн өдөр архи уусан байлаа? Хм? Сая яасан энэ гүүрэн дээр хэвтчихсэн юм уу? Би архи Архи уудаггүй. Бид нь өөр нь өвдөж байгаа зовиур юу вэ? Зовиур байхгүй юу? За хэлээ гаргачих байлаа. Хэлнийх нь өнгөр мөнгөр гэмтэл байна. Оо за. За 110. Даралт нь бол юм. За одоо юунуудаа өмсч. Бие авч явах чадваргүй байгаа болохоор гэмтэх, бэртэх, осгох, хөлдөх гэх маш олон эрсдэлтэй. Тийм болохоор заавал мэргэжлийн буюу одоо эмчийн үзлэг хийх шаардлага гардаг. Регистр нас нь тайлах гэдэг шалгаргаа. Хэний та? Овги чи юу гэдгээ? Аав. Хэн гэнэ? Хэн ч биш. Үгүй хэн ч биш хэн та? Хэн ч биш хэн ч. Юу хэн ч биш хэн ч биш гэж юу юм бэ? Надаас дайжигнаад байдаг шин. Саяны согтоо. Хэн ч биш, хэн ч биш гэнэ. Ингээ нэр регистр хэлдэхгүй байхгүй айгүй муу санагдав. Хэлэхгүй нөө хэн ч биш, хэн ч биш гэдэг наач. Аач бас мэдээд энэ бүр хэрэгээ чаашлаад байна. Хэн ч биш, хэн ч биш гэж бас байдаг штэ. Тухайн ерөнхийдөө яг тэр бас гол хөдөл биеийн өвчнөөсөө илүүтэй тухайн хүмүүсийн хандлага аймар хэцүү. Согтуу хүмүүс чинь ааш авирлна. За тэгээд ерөнхийдөө нөгөө архины хамаарал бүхий хүмүүс буюу одоо гудамжны одоо тийм хүмүүс байна. Бас одоо юу гэдэг үзлэг хийхэд бэрхшээлтэй маш олон хувцас одоо нөгөө тайлах шаардлага гардаг. За тэгээд үнэр одоо тэгэл бүх зүйлс байна. Тэ агсан тавих. За ялангуяа одоо манай эмэгтэй эмч нарын биед халдах, хүрэх тохиолдол аягүй их байдаг. Дуугарч байгаа. Өө 88 дууслаа. За 82. Авлаа. За 82. За 50. Өдөр дээр нэг энэ болоо удаан концерт байна шүү дээ. Юу вэ те? Танайх энэ юу юм өргөн гудмаараа давж ирээд зам дагуу юм уу? Арийнх нь гудмаар уу? Энэ бол 6 5. За 72. За. Ингээд цуцаа авдаг болов. Тэгээ сан. За яасан илаа. Жинкч юу гарч ирсэн? 3 сарын 8 буюу олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр бичсэн. Энэ өөрийгөө нөгөө амиа хорлох тооцох зүгээ зөвшсөн гэсэн ийм утга утай дуудлаган дээр бичсэн дуудлага байна. Баяр ёслолоор бол архи тарсны хэрэглээ нэмэгддэг. Үүнийгээ дараа одоо гэмт хэргийн чанартай осол гэмтэл гээд манай дуудлага ачаалал илэрхий эрс нэмэгддэг гэсэн. Шийдвэр төссөн байхаа. Өөрөө мэдэхгүй юм аа. Хэн гэнэ нэр чи? Нэрээ хэлээрэй. За юу болсон юм бэ? За энэ чинь шархыг чинь эхлээ хараатах юм. Уурандаа өөрийгөө чи амиа хорлох гэж байгаа юм уу? Аа? Юм юм чи өөртөө. Үгүй чи л хохирно шүү дээ. Тэгээ амиа хорлоно гээд шууд шил хагалаад тухайн шилээр одоо өөрийнхөө хүзүү зүсээд шил залгиад жажлах гэж үзсэн. Ийм тохиолдол бас. Тэгээ ороход бол тухайн хүн маань одоо яг тийм хүзүү бүрээнийхээ одоо артерийн тухайн хэсэг дээр ингээд одоо зүссэн заамаа хамраасан тухайн шидний өрөмдгүүд болсон шил зазлсан ийм байдалтай байсан. А энүүгээр өөрөө юугаа зүсэж байгаа юм аа. Алей чи гараа гараач. Энэ талаа. Энэ араа чи бүр амиа хорлох хийц хийсэн. За би нэг эмнэлэг рүү хүргэе дээ. Тэгэхээр энэ Одоо оёод уртын гэвэл наа чинь. Намайг авсны дараа дахиад өөр юм төрөх нь шүү дээ. Миний хүслээр зүгээр. Юу хүслээр? Би чиний наа шархыг оёод үлдээгээд дахиад асуудал үүсвэл яах вэ? За аман гач. Аман гач. Алей би сая амаа эцсний чинь шалгах гэдэг шүү дээ. Бүр гаргаад. Алей гаргаад аа за. Юу. За явна. Би чамаа зүгээр гэмтэл дээр очиад хоёлаа нааш шархыг чинь эмнэлгийн орчинд нэг сайн цэвэрлж байгаа боогод өгье. За арай цэвэрлээ. Би яах юм бэ? Юу яах юм гэж. Бид нар чинь нөгөө шууд албан эмчилгээг чадахгүй боломжгүй. Хуулиараа тэгээд бас үлдээчих гэхээр юм чинь дахиад амиа хорлох гэдэг. Тэгээд тэр тухайн гарын шуу одоо тэр зүгээр дандаа юм ханасан суцан ханах бүхий орлогод маш их хийсэн тийм. Сорилтын шинжүүдтэй. Тийм ийм хэрэгтэй байсан. Манай хүн. Радаа чамайг хүлээж байна. Наадах наадах л та. Одоо зүгээр. Чи та яаж зүгээр би одоо яах вэ? Одоо гэмтэл би чамайг өргөх гэж шүү дээ за. Гүү гэмтэл байхгүй. Тэнд очихоор би асуудал болохгүй, энд ингээд цагдаа нар наа чин тэнд ариутгаа цэвэрлээд ингээд боогоод яагаад юм? Хагас тавиа шаардлага биелэхгүй. За тухайн шархыг одоо ингээд оёо тухайн гэрийн нөхцөл дээр ингээд цэвэрлэгээ цэгцэлгээ хийгээд оёдол тавья гэхээр бас оёлохгүй. Яа яа. За одоо тайван заа. Гэмтэл. Энд байдаг. Урагшаа яваад байгаа, урагшаа яваа шүү. Юу хаана юм?